Хэн нь эмч биш вэ? Энэ харагдаж байгаа хоёр залуугийн нэг нь эмч биш. Та зөв хариултыг олж чадах уу? A залуу юу, B залуу юу? Энэхүү таамаг сонирхолтой бөгөөд нарийн төвөгтэй. Мөн хүмүүсийн цөөхөн хувийн зөв хариултыг олж чаддаг. Энэхүү зургийг болон ойр орчмыг сайтар нарийн ажиглаад сэжүүрийг олох боломжтой. Та бэлэн үү? Би цагаа явууллаа. Коммент хэсэгт хариултаа бичээрэй. Хариултаа хэлэхээс өмнө яг одоо follow дарж өдөр бүр шинэ таавар хүлээн аваарай. Зөв хариулт бол B залуу. Бидний харж байгаачлан тэр чагнагч биш, чихэвч зүүсэн байна. Тэгэхээр тэр бол эмч биш. Хэрвээ та зөв хариултыг олсон бол танд баяр хүргэе. Буруу хариулсан байсан санаа зовох хэрэггүй. Өшөө олон таавруудыг өдөр болгон оруулах болно. Ингээд тэр хоёр чөтгөрөөс зугтсаар хэсэг гүйлдэж байгаад Куаро гэнэт эргэж хараад чөтгөрийн өөдөөс гараа сунгаад тасдуулаад бүтэн зүүн гараа эдүүлчихдэг. Энэ улсын охид хүүгүүд 16 нас хүрмэгц тэдний утсанд засгийн газраас хэнтэй гэрлэх тухай мэдэгдэл ирдэг.